there are days I wake up and I pinch myself. You're with me, not someone else. 3배 차노 다 보인데 오늘들 요마산 북부 공원로 이렇게 해야지 어찌되 달라요. Хайл танилцуулах гэж байна. За амралтын өдрөөр анцхан сөүлээс гадагшаа гараад гоё газрууд биш, сөүл дотроо бас ингээд хүрхрээ ч юм уу ийм гоё газрууд зөндөө байдаг байгаа. За Юмасан Бүхбүү Хөвөн нь 7-р шугам, метроны шугамар 7-р шугам гэж байгаа. 7-р шугамын Юмасан ёг гэд буудал дээр байгаа. За Юмасан гэд буудлын 2-р гарцаар гараад Юмасан Бүхбүү Хөвөн гэд нэртэй бичээстэй байгаа. За Бүхбүү гэдэг маань солонгосоор хүрхрээ гэсэн үг байгаа. За энэ маань ингээ хиймэл хүрхрээ байгаа. Цаг нь одоо ажлын өдөр өглөө 11-ээс орой 6 хүртэл ингээд нэг цагаар цагийн зайтай ингээд урсдаг ба хагас бүтсэн өдөр болохоор өглөө 11 цагаас оройн 9 цаг хүртэл урсдгийн байлээ. Тэгээд оройных нь болохоор 7 цагаас 9 цагийнх нь гоё ингээд гэрэл мэрэл асаад амар гоё урсдгийн байлээ. Тэгээд та бүхэн хэрвээ амралтын өдрөөр сөүл амьдэрдэг бол Юма Бүхбүү Хөвөн дээр бас очиж болно шүү. За үргэлж YouTube сувар маань үзэж дэмждэг та бүхэн маш их баярлалаа. Дараа дараагийн мэдээлгээр дахин уулзцай. Bye, Stan.